За, өнөөдөр дуслан дээрээ очиод нэлээ хэдэн толгой хуухалж байгаад ирлээ. Бас ганц хоёр үлдсэн байсан. Өвчүүгээ бас ил гал дээрээ маш сайхан хуухалж бэлдээд за ирлээ. Одоо ойрын үед их хүйтэн байгаа учраас аль болох сайхан дархлаагаа дэмжих, ядаргаа тайлах зоог шүүсээ бас барья гэж бодож байна. За, энэ бол сайхан одоо толгоогоо янзын сайхан чаназ болгоод бөөндөө сайхан зооглох гэж сууж байна. За, мэдээж хүүхдүүддээ бас аль болох энэ Монгол зоогноосоо энэ өвлийн хүйтэнд бол сайхан өгж явах хэрэгтэй гэж бодож байна. За, бас чацарганаасаа бас өгж явах хэрэгтэй. За, аарцнаасаа бас өгж явах хэрэгтэй гэж бодож байна. За, тэгээ бөөндөө суугаа сайхан Монгол зоогоо хүртэхээр сууцгааж байна. За, тэгээ Монгол сайхан аргаараа Монгол идээ уундаа зоог шүүсээрээ сайхан дархлаагаа бас дэмжих хэрэгтэй гэж бодож байна. За, томчууд нь бол сайхан шазны шүлнээсээ ууж хөлсөө гаргаа сууж болж байгаа. За, хүүхдүүдэд болохоор чацаргантай аарц, за мөн гүзээлзгэнтэй аарц, нэрстэй аарц, үхрийн нүдтэй аарц гэх зэрэг сайхан Монгол одоо жимс жимсхэн цагаан идээгээрээс хийж болгосон сайхан бүтээгдэхүүнүүдээ зоог шүүснээс бас хүртээвэл илүү одоо дархлаа нь нэмэгдэж одоо ханиад чуухнаа хүрэхгүй байх боломжтой юм а гэж бодож байна. Гоё ирч юм нэг. Гага.